За миний хэлэх гэж байгаа юм бол өчигдөр банк орон дээр хэлсэн санаагаа үргэлжлүүлж хэлье. Монгол улсын нэрийн өмнөөс ажиллаж байгаа биш учраас энэ улсын өмгөөлөгч бишээ. Улсын өмчхөл одоо манайхан чинь хувийн өмчхөл энэ нэг тийм мэрэгжлийн бус хүмүүсийн ярьдаг энэ үг хэллэг чинь өөрөө цаана үг дагуур авчирд юм аа. Саяны тэр Public Defender агуулгаар ажилладаг нийт эрх ашигын төлөө, нийтийн ашиг тусын төлөө ашиг хөөцөлддөг ажилладаг ийм одоо этгээдийн асуудал байгаа маа. Тэгэхээр энэ бол нийтийн өмгөөлөгч юм аа. Улсын яллагчтай адилхан, улсын нэрийн өмнөөс гэх юм уу ингээд явдаг юм биш. Монгол улсын засгийн газар шиг ажилладаг байгуулга биш. А зүгээр санхүүжилт нь бол засгийн газраас санхүүжилттэйгээр төрийн тусгай чиг үүргийг одоо нийтийн ашиг тусын төлөө хийж байгаа хэлбэр. Энийг нь хувийн өмгөөлөгчөөр хийлгэж болно. А эсвэл одоо тодорхой одоо этгээдээр хийлгэж болно. Энийг өөрчлөхгүй бол болохгүй. Энэ нэр тэмээч гажуудалд түргээд байгаа шүү. Сүүлийн үед хууль тогтоомж гэдгийг хүртэл хууль гэдгийг тасралтай бичдэг ийм залуу хуульч нар гарч ирээд тогтоогод байгаа. Энэ утгаараа би хэлсэн юм. А хоёрдугаарта хэлж байгаа бол энэ сая Монгол улсын иргэдийн эрх зөрчигдсэн асуудлаар бид хамгаалтыг хүчтэй болгох тухай асуудлыг энэ чуулгаан ярьж байна. Сая хүний эрх хамгаалагчийн эрхийг хамгаалах тухай хуулийг бид хэлж байна. Одоо бид төлбөрийн чадваргүй Монгол улсын иргэ үндсэн хуулиар заагдсан эрхэн зөрчигдсэн тохиолдолд хэн хаанд яаж хандаж эрхийг хамгаалуулах үүд хууль зүйн тусалцаа авах эрхийн тухай хуулийн төслийг хэлж байна. Энэ бол одоо яг өнөөдрийн бидний ядарсан чадарсан хүмүүс эрхэн зөрчигдөөд яахаа мэдэхгүй таг суудаг энэ улсуудад бол бид тусалцаа үзүүлэх тухай ярьж байгаамаа. Тэгэхээр та бүхэн маань төрийн албагчийн статустаагаар ажилуулахаар энэ үеийн төсөлд орж ирсэн байх лээ. Яг энэ чиглэлээр 640 сая төгрөгө аваад ажиллах нөхцөл баталгаагаар. Тэгэхээр одоо энэ эрх жил гэдэг юм уу, энэ жил гэдэг юм, хичнээн одоо ийм нийтийн өмгөөлөгчийн ийм орон одоо орон тоогоор ингэж ажиллах хүнийг тооцож гэнэ вэ? Аймаг сумдад нийслэл дүүрэгт. За тэгээд энд хичнээн хэмжээний зардал гарах вэ? Энэ тооцоогоо хийсэн үү? Энийг сонсёо гэж ингэж бодож байна. За нөгөө талаас нь бол бидний хууль зүйн тусалцаа авах асуудал дээр бол манай сухатагч нэмэлт юм уу? Тэгэхээр Монгол улсын их хурл бол яг энэ дээр дорвитой одоо ихний гарааг нь зөв хийх хэрэгтэй байна. Түрүүн мөнх оргил гишүүний хэлдэг энэ өмгөөлөгч нар чинь хажуугаар нийгмийн хариуцлага анхаарал халамжийнхаа хүрээнд бол үн төлбөргүй үйлчлэгээ үзүүлдэг. Энэ хэлбэрийг бас алга болгочих болохгүй. Одоо нөгөө тэр нийтийн өмгөөлөл хийдэг, одоо таны яриад улсын өмгөөлөгчтэй даатсаар ацаглаад хайдаг байх юм бол энэ бол хариуцлагыг үүрэг ачаалыг хуваалцах биш, харин ч өөр төр гэдэг нэрийн доор тийшээ түлхдэг юм байдлыг болгоно. Дээр нь энэ нийтийн өмгөөлөгчөөр үйлчлүүлж байгаа иргэд бас чанаргүй үйлчилгээ авах юм бол яах вэ гэдэг энэ асуудлыг хуулийн төсөлд харагдахгүй болдог. Энийг яаж зохицуулж байгаа вэ? Зөвхөн гэрээгээ зохицуулж болохгүй. Хуулиар нийт эрх хэрэгсийг хамгаалж байгаа учраас одоо энэ төрийн хэмээр нэрээр ажиллаж байгаа болсон ч тэгээд тэр ядарсан тэр боловсрол нутаа хичүүч байгаа хүмүүсд бол тусалцаа мөн үзүүлж магадгүй шүү дээ. Тэгэхээр тэр чанаргүй үйлчлэгээ үзүүлвэл яах вэ гэдэг бас тэр талыг зохицуулж юу байгаа. Энийг бас удаа асуу. За 86 оюунчинг. Сухатар гишүүний асуултанд хариулъя. За ер нь оронтой яг яаж нэмж явах вэ гэж байгаа. Энэ бол ерөөсөө засгийн газрын мөрийн хөтөлбөрөөрөө жил болгон 20 одоо улсын өмгөөлөгчийг нэмэгдүүлэх байдлаар нэгдүгээр та хоёрдугаарт мэрэгшүүлнэ. Одоо бол зөвхөн эрүүгийн гэмт хэрэгт яллагдагчд өмгөөлөл үйлчлэгээ үзүүлэх зохицуулалттай байгаа. Тэгээ энэ бол одоо захиргаа болны иргэний хэрэг орж ирж байгаа учраас энэ хохирогч нарт орж ирж байгаа учраас энд нь бол мэрэгшүүлэх байдлаар ингэж явна. За хоёрдугаарт нь бол нөгөө мэрэгжлийн ур чадвараа зохитвшинд хийгээг бол яах вэ гэдэг асуудал яригдж байна. Энэ улсын өмгөөлөгч нар маань Монголын өмгөөлөгчдийн холбооны өмгөөлөгч одоо статустай хүмүүс байгаа. Давхар одоо шалгалт өгөөд одоо улсын өмгөөлөгч болдог учраас за яг мэрэгжлийн шүүн цэцлэх ажиллагааны мэрэгжлийн үйл ажиллагаанд алдаа гаргасан хэсэг асуудал юм. Монголын өмгөөлөгчдийн холбооны ёс зүйн хороо мэрэгжлийн хороогоор энэ одоо сахилгын арга хэмжээ одоо ур чадварын асуудал дүгнэлт хийх ийм байдлаар одоо зохицуулагдаад явж байгаа.